Найздаа мөнгө илгээж эсвэл хэрхэн нэхэмжлэх вэ? Та Lendity цэсийг ашиглан Lend MN бүртгэлтэй болон бүртгэлгүй бүх хүнд ямар ч шимтгэлгүй мөнгө илгээх эсвэл нэхэмжлэх боломжтой. Та эхлээд дэлгэцний доор байрлах цэснүүдээс Lendity цэсийг сонгох хэрэгтэй. Энд мөнгөн дүнгээ оруулаад нэхэмжлэх эсвэл илгээх гэсэн сонголтын нэгийг хийх хэрэгтэй. Үүний дараа та мөнгө илгээх эсвэл нэхэмжлэх хүнийхээ утасны дугаарыг оруулах эсвэл нэрээр нь утасны жагсаалтаас хайж олоод үргэлжлүүлэх товчийг дарж баталгаажуулах хэсэгт шилжих бөгөөд энэ хэсэгт та хүлээж авах хүндээ зориулж ямар нэгэн мессеж бичиж бас өөрийн нэрээ нууцлах эсэхээ шийдэж болно. Та өөрийн гүйлгээний нууц дугаараа оруулж эсвэл хурууны хээгээрээ баталгаажуулснараа таны мөнгө илгээгдэх болно. Харин нэхэмжилж байгаа тохиолдолд нууц дугаар оруулах шаардлагагүй. Найздаа мөнгө илгээж авах ийм амархан. Lend MN-ээр үйлчлүүлсэн танд баярлалаа.